Fuck you, bitch. This is what I would tell. Look at his face. He can't even speak English. Бичлэгээ болио. Өнөө бичлэгээ болио гэсэн болооч маш. За, тест номер 1. Яа, улаан. Гарцаг байхгүй. Зүгээр л Just a daily life. эхэлцгээе. Одоо энэ хүний хай. Энэ хүн А энэ Жокер бол Чи яагаад танггүй? Ар марад буцаад гэдэг. Чи бол. What the fuck? Манай орохч их нууцлаг залуу. Ой, 51. 61 гэж байна. What? 61. Одоо ийш харуул. Малаа. Чи энийг харуул. Тийм штэ. Кодыг хайгаад чи тэрэн дээр нь код нь байсан биш үү? Томоор том орцсон код. Цонхоор нь хүмүүс рүү гардаг. Яа! Энэ бол нэг аймар маазардаг channel биш л дээ. Ийм аргаар хараа хүмүүс ингээд хүмүүсийн анхаарлыг татна гэдэг чинь тэнэг байхгүй. Ер нь бол тийм ээ. Онж барьж. За, энийг жишээ нь хэр одоо байцгааж болж байна. Ой. Юу чи түүхэн дурсгал. Энэ бол emerald болсон байш. Энийг mined бол юм гарах юм. Юм арга gold мол. Эрдэнэсийн зул. Ой, хүн болгон ингээл тэндээс өө. За. Өөрийгөө копид гаргасан. Ер нь IShowSpeed ирэхэд бид нарт яг ямар санагдсан бэ хүмүүсээ? Комментэн дээр бичээрэй. Чи яага уурлаад байгаа юм? Бичлэг бодоо зураг. Яа талч.